хуулиараа 10 жилээр батлнаа гэж заасан баг нэг. За хоёр дахь юм бол энэ би түрүүн танд хэлсэн 2024-с 28 он засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр дандаа оюутлахын дүүцэхүйс дараагийн стратегийн бүтээн байгуулалтыг эхлүүлнэ гэж оруулж ирсэн. Тэзүү боловсруулнаа гэж байхгүй. Эгийн голын усан цахилгаан станцыг барина гэж оруулж ирсэн. Алдсан хөвшүүлэх үйлдвэрийг барих ажлыг эхлүүлнэ гэж байсан дандаа. Тэгэхээр бид нар одоо энэ 5 жилийн хугацаанд тэзүү боловсруулсараа дуусах юм байна л да. Ажил юм биш таарэ. Бодиттой үр дүн гаргамаар. Нэгт хоёр дахь нь бол хуулиас ахиал гэж байгаа. Бид нар төлөвлөгөөтэй байх хэвээр. Тэрнийхэн дагуу тоотой цаг хугацаатай ажиллаа төлөвлөсөн юм бол төлөвлөсөн шиг гүйцэтгэсэн юм бол үр дүнгээ улс их орноор хөгжүүлж харуулъя л та. Тэгээ та одоо энэ төрийн бодлогод 20 хэдэн жил тасралтгүй ажиллаж байгаа. Хуулиа сайн мөрдөөд явуулчаарай. За санал хэллээ. Сүхбаатарын за ерхий сайд. За энэ 2050-ыг хэрэгжүүлэх зорилтын хүрээнд бол 10 жилийн үндсэн чиглэл бол энэ 20-оос 25 ондтойгоо уялдаж орж ирэх хэрэгтэй байсан. Нэг бол одоо жилийн төлөвлөгөө оруулж ирэх хугацааг нь энэ үндсэн чиглэлийг оруулж ирэх хугацааг нь хуульчилж заасан боловч 10 жилийн төлөвлөгөө оруулж ирэх заагаан боллоо. Гэхдээ энэ бол зүйтэй таны саналыг дэмжиж байна. 10 жилийн хөтөлбөрөө босруулах ёстой. Харин нэг зүйлийг онцолж хэлэхэд энэ бол их бодиттой хэмжиж болохоос тодорхой зүйлүүд заахгүй л эхлүүлнэгээ заачдаг юмнууд бол одоо олон учир шалтгааны удаас тез үүсэж байгаа төсөв төрдөг өсөж байгаа бас олон улсын нөхцөл байдлаас шалтгаалаад гацж байгаа яриа хэлцээ шаардлагатай тийм төслөлтүүд бас бий. Ийм ч бас бүс нутгийн интегралчлалт бас бус улсын бодлоготой бас уялдуулах шаардлага гарна. За энийг ингээд төлөвлөгөөнд үндсэн чиглэлд бид бас 10